За я цуга нээлтийн мөнгө бол юу байна? За тэг өнөөдөр хөвчлөөр бүгдрэ Minecraft тоглох болно. Тэгээ төр зүрдээ ус дууны зар шилжүүлгээ болох байгаа. Тэгээ манай найз маань яг төрүүлээ шууд хонь байвал хонь ороод гэж хэлсэн. Тэгээ хонь алцгаая. Аа хүрээтэр мөн хонь. Тэгээ миний идэж. Хүрээтрээ. Ээзүү. Одоо чи миний мэ. Яви. Come on. Нэрэн төй. Мөр унах гэж одоо имэйл хийх гэж бо юм болдгийн гэсэн. Тийм болохоор одоо кредитийн үйлөө ороод имэйлээ авчих гэж бод. Тэгээ би кредитийн үйлөө ороод имэйлээ авчихсан байна. Аа, миний мэр. Come on, миний хаан. Камер байхгүй юм шиг. Маань яй чиш. Не сонгоо. Чи. Бобби гэж нэрлэнэ гэж. Би хайртай шүү. Yes, I got an idea. Go on and I believe that so I the eyes for born and desire to be desired and I got it by Ай, скоро ич аваад тийж. Ими. За энэ бичлэгийг манай найз хин маань ясан байгаа. За тэгээ төр хуцааны өөний зар сурчлагын дараа эргээд үлзье. Stick that one there. Good job.
I'll leave this one over here for you. Take your hand, my dear, and place them both in mine. You know you stopped me dead while I was passing by, and now I beg to see you dance just one more time. Ooh, I see you, see you, see you every time. And oh my, I like your style. Ooh, you make me, make me, make. Тэгээ түр хугацааны зар сурчлагад байна. Тэгээд одоо ядан байна. Он мэрэг сауна. Хонгор минь юу вэ? Аа, энэ морийг сургаат. Сургаат. Чи миний мэ. Одоо нас. Магаан зогсон. Өөчл чарал. Хонгор хуран алд. Wait, wait, wait. За хуран алдсан юм яа. За манай саар л халдсан. Телефон
За бүгдээр 3 дахиад нэг 3 хонт боллоо. Шумбо тань яа, чи мэддэг юм бэ?
ингээд зугатчихсан олж байна. Яаж юм уу залхуу юм. Чаа сургах га мэдээ гай. Сургагдаач. Сургана. Чаа заавал сургана. Сургагдаач. Сургандаач маг. Зоо. Ийм л байдیں۔ Чи эмгэдэг хүн хүндлэж ингэж сайн сургагч байгаа чи яаж вэ? Алис сургагт. Сургагт хүмүүстэй сурганаа. Ийм л байдیں۔ Зоо. Намагт зүгээр жинк Монгол хэрэг гэдэг юм. Ямазаа сурган. Окей. Маш яфтай. Ичээд. Ай. Jack. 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 Meet me Jack. Jackie, is this your Jack? Yes, Jack. Oh my gosh. Jack. Чамаага алдлаа л гэж бодлоо шүү дээ. За хоёр хоёроо яваа. Ойлгон ингэ тасчихсан юм шүү дээ. За тэгвэл та хөтлөөх юм шүү дээ. Жи хөрөт Тэр дитиний. Тэр Жак. Тэр. Тац Джесси. Доста энэ бол манай ёо амтхи за манай нэг юм уу хан гаха маханы юу байгаа маань хөдөн байгаа маань атгээ дараагийн бүтээр бүгдээрээ мөрний хөдөн чи энэ тэгээ энэ удаагийн манай майнкрафт маань энэ дуу хурдан дууслаа за тэгээд өнөөдөр апслэйд дуусгая да.